E-Mongolia аппликейшн ашиглан эрүүл мэндийн даатгалаа төлөх боломжтой боллоо. Та гар утасныхаа App Store болон Play Store-оос E-Mongolia гэж хаан апдейт хийж нэвтэрнэ. Үйлчлэгээснээс байгууллага гэдэг хэсгийг сонгон эрүүл мэндийн даатгалын ерхий газрыг сонгож өгнө. Эрүүл мэндийн даатгалын төлбөр төлөх цэсийг сонгон үйлчлэгээ авахдаа дарахад таны хувийн мэдээлэл гарч ирэх бөгөөд утасны дугаараа оруулан даатгалагчин төрлөө сонгож өгнө. Үүний дараа эрүүл мэндийн даатгалын төлөгдөөгүй сар дараахад таны 2019-2024 оны төлөгдөөгүй сарууд болон нийт үнийн дүн гарч ирнэ. Шинтгэл төлөх саруудыг бүгдийг нь итгэжүүлэн төлөх товчийг даран өөрийн ашигладаг интернет банк руугаа нэвтрж ороход нийт үнийн дүн таасны дугаар гүйлгээний утга бүхий тэмжлэл үүсэж үргэлжлүүлэх товчийг дарснаар гүйлгээ амжилттай хийгдэх юм а. E-Mongolia аппликейшн ашиглан төлсөн таны шинтгэл төлөлд 10-15 минутанд баталгаажих бөгөөд цаг алдалгүй эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлтөөр тусламж үйлчилгээ авах боломжтой юм а.